Лантан зээ. 1-р хэсэг. Салих хавсран бороо босгож, өглөө өдөр шөнийн алинд нь ч хамаагүй бороо асгаруулж, хаяахан алтан нарны бараг харуулахгүй өдөржин бүрхэг үлтэй байлгадаг олон янзын ааш аран шингаа хавар цаг ардаа үлдээж, зуны үлрэл нэгэнтээ иржээ. Гудамж талбай зам дагуу байх улиас модод хэдийн навцаа дэлгэж хүн бүр эртлэн ирсэн зуны халуухан өдрүүдэд тэнгэрээс бороо хүсэмжлэн сүүдэр бараадан холхилдсаар. Хөлийн шагаанаас дээш гарамгүй цагаан оймс, хар кед, цэнхэр өнгийн дүрмт хувцас, өвдгөө хүртэл урт дэрэвгэр саарл юпг өмсөж үүргөвч үүрсэн, ингэртээ саяхан шинээр худалдаж авсан номоо бүүцэлсээр намин охин гэрлүүгээ яаруухан алхана. Түүний өмссөн урт саарл юпг дэрэвгэр байхаас гадна дээд баривчин сулбгар бөгөөд алхалт дундаа байс эгээдэл түүнийгээ дээш татна. Гэхдээ л өөрийнх нь энэ дараатай гимээр үйлдэлтэй огтхонч тэр төвөгшөөхгүй байгаа харагдана. Уг юпг номин болоод тэдний гэр бүлд нандин дурсамж үлдээсэн юм. Дурсамж үлдээсэн дэрэвгэр богон даашинзыг дэлгүүрээс аваагүй бас хэн нэгнээс ч ирээгүй. Үүнийг уралсан хүн одоо хорвоод байхгүй зөвхөн тэдний зүрх сэтгэлд тодоос тод дурсамж болон үлдсэн. Номон охин дээрээ ганцхан ихчтэй байсан бөгөөд ихч нь ахлах ангид орох жил өөрөө өөртөө уг даашинзыг уралсан боловч өмсөж амжилгүй цолгүй явдлаар хорвоогийн мөнх бусыг үзүүлсэн. Ийм учраас номин уг даашинзанда үнэхээр их хайртай. Дахиад нэг жил хүлээсэн бол өөрт нь бүр яг л сайхан таарах байлаач 4 жилийн турш өмсөх хүсэлтэй хөтлөгдөн ирсэн тэрвэр энэ жил өмсөж яваа нь. Охныг ийхүү алхаж явахыг алсхан зайнаас ажиглан машиныхаа хурдыг охны алхалтанд тохируулан урагшлах жолоочийг арын судалт нь суух бүсгүй. Хөөй, залуу, зүгээр үү? Би яарад байх юм? Гэж асуухад тэрбэр хаана яваагаа мэдэрч хурд нэмэн хөдөлсөн үү? Гинт огцомд хормонцолж. Хөөй, бүсгүй, уучлаарай. Би өөр тийшээ явах болчихлоо. Гэд арын судал руугаа харахад саяын огцом цогсолтод урд талын суудлыг бүсгүй толгойгоор мөргсөн бололтой задгаа өргс усн тэр чихтээ нүүрний урд нь нүгэлтэд иржээ. Үсээ хойшлуулах зуур хид хідэн хараалын үгийг зай завсаргүй урсган байж. Чи ч одоо өвчтөө юм уу? Тийм л байсан бол анханаас явахгүй гэд хэлчихгүй яасан юм бэ? Гэсээр хойд хаалгыг нь тас хийтл хаагаад машинаас буучхав. Пунцагт уг бүсгүй хараалын үг үйлдэл тийм ч сонин биш байлаа. Номингийн дэргэд ирэн сигналдаж. Миний дүү гэрлүүгээ явах гэж байгаа юм уу? Тийм ээ аха. Таны ажил сайн уу? Ажилд ажгүй. Энэ нэг ямбын юмтайгаа таксинд байнга л явж байна. Миний дүү суучих. Ахын гэрлүүнд хүргээд өгье гэхэд номин. Оо ашгүй дээ гэсээр арын хаалгаар суух гэтэл пунцаг цонхоор толгойгоо гаргаж ирсэнэ. Миний дүү урд суучих уу? Хоёлаа нэг нилийн зайтай явах юм чинь сайхан ярилцаад явъя. Пунцаг гих энэ залуу намингийн гудамжинд доошо 3 айлын зайд байрладаг бөгөөд өглөөнөөс эхлээд үчийн бүрий болтол таксинд явдаг. Өөрийн гудамж болон гэрийн ойролцоо явдаг бүхий л хүмүүсийг өглөө оройдоо машинаараа үн төлбөргүй төв зам болон гэрлүүнд өхүүлж өгдөг буянтай залуу гэдгээр нь тухайн хавийн хүмүүс андахгүй мэднэ. Намун хичээлд явах гэж гэрээсээ гараад түүнтэй нилээдгүй олон удаа тааралдаж байсан болохоор хамаатны ах шигэл түүнийг бодно. Замаасаа хид хідэн хүн авч машиндаа дүүргээд явдагсан. Гэтэл энэ удаа тэр дээш өгсөхдөө зүс мэдэх хоёрч хүнийг үл дайн дээш гарлаа. Доод булангийн айлын хүл муутайхан эмээ пунцгийн машиныг танимхаран тортой зүйлсээ газар тавин зогсоход дэрэгдүүр нь хурд нэмэн дээшлэхэд намун гайхсхийн. Пунцаг аха гисээр сүрхий харахад пунцаг урдаас нь нэмсэглэн машиныхаа араг хідэнтэй оролдож байснаа. Оо харин тийм ээ. Машиныхаа араа засахгүй бол болохгүй нь зогсчих бол одоо асахгүй баларна. Хоёулаа хурдхан шиг гэрлүү ороод янзалчихъя. Тэгэд эргэж ирээд эмээгээ авахгүй бол гомдчихын шүдээ гисээр шорон замаар тоос татуулан давхсаар гэрийнхээ онгорхоо хашаагаар ороод явчихлаа. Үчийн 22 цаг. Сувда бүсгүй жигэнсэн гурилтай хоолны шүлийг хид хид буцалгаад
Орой 19 цаг гэхэд гэр хэдийн гэртээ ирчихсэн байдаг номин охин нь одоо хираалга. Байсгээд л хашааныхаа гадаа зогсож охиноо харуулна. Тэртээ цаана харагдах хашааны булан тойроод охин нь ирж яваа харагдана. Охин минь ирж байна гэд гэртээ иргэн орж шөлөө гал дээр тавиад дахин гарч ирэхэд охин нь биш дээд айлын хүүхэд байв. Ийм маягаар хоёр ч удаа хуурдагдсан сувдаа энэ удаа хаширлан хашааныхаа гадаа суусаар охиноо хүлээв. Ингэтлээ оройтдаггүй л юмсан. Ямар нэгэн муу зүйл тохиолдсон нь илэрхий болчихлоо гэх ихийн совин түүнийг нэг ч хором тавин суулгасангүй. Арайч үгүй байлгүй дээ химийн өөрийн бодолд хургах муу муухай бүхнийг төвтөө химийн нулимн холдуулж гэгээлэг сайхан бүхнийг төсөөлөх гэж өөрийн бодолтойгоо тэрсэлдэнэ. Сувда дотор бодолтойгоо тэрсэлдэн суухдаа такси барин ирсэн нөхөр бадархаа хүртэл үл анзаарчээ. Бадрах хоёр гартаа барьсан тортой зүйлсээ шажигнуулан нүүрний урдуур хөдлөхөд сувда цочирс гээхдээ ир нөхрөө харан инээмсэглэх айдлаа. Бадрах ихнэрээ тэврэн хацрыгын зөөлөн үнсэд хараа. Харин маргааш салбар хариуцсан дарга болох гэж байгаа. Энэ олон жил тогтвортой ажилласныг нь үр шим эн шүү дээ. Аа тийм. Бас ирэх жилээс ашиглалтанд орох орон сууцны хоёр өрөө байрны төлхөөр хайрынхан гарт удахгүй бас ирэх сурагтай. Үнэн үү хайраа? Чи минь ийм гоё мөдийг зүгээр л ингээд энгийн хилчгдэх юм уу гэсээр инээмсэглэн сувдаа нөхрийнхөө хүзүүнээс зөөгдөн ирэхэд бадрах. Хайраа, хүзүүний сайн тэврээрээ гэд тортой амттнаа барьсан хоёр гараа дэлгэн сувдаагийн хөлийг газар хөргөхгүй доороо эргэлдэв. Саяхан л хашааны гадна охиндоо санаа зовон байсан сувдаа хайрт ханд бадрахынхаа ололт амжилтанд баярлан догдолж баяр баясал инээ цацруулсаар гэртээ орж ирлээ. Бадрах ширээнд суугаад хамгийн түрүүнд л охиноо харцаараа хайн өрөө рүү нь хандаж "Намоо, миний охин гараад ирээ. Аав нь чамд баяртай мэдээ дуулгая" гэхэд бадрахаа "Охин өрөөндө байхгүй. Охин одоо хүртэл гэртээ ирээгүй л байна. Би бүр санаа зовоо сууж байлаа." "Үу тийм үү. Хараач утас руу залгаж үзсэн үү?" Орой 5 цагийн үед өөрөө над руу залгаад утасны цэнийг дуусгаж байна. Ээжээ та битгий санаа зовоорой гэж салгасан. Түүнээс хойш юу охин минь холбогдсонгүй. За гайгүй дээ. Хоёулаа жаахан хүлээгээд ирэхгүй бол сургууль руу нь явж үзье. Бадрах сувдаа хоёр охиноо хүлээсээр үдшийн 23 цаг өнгөрөв. "Миний дуахыгаа уучлаарай. Ах нь ийм зүйл болно гэж огт бодсонгүй. Ах нь чамайг бодоогүй өдөр хоног цаг минут ч гэж байхгүй. Чиний хүссэн бүгдийг авч үгэй. Нэгэнт болоод өнгөрсөн имийг одоо яалтай бэлээ. Ингээд чи өөрийгөө хөөрхөн гэдгийг мэдхүү. Яг хоёулаа хаяа нэг уулзчээ. Энэ талаар чи бит хоёроос өөр хин ч мэдхгүй. Чи дэндүү хөөрхөн бас тачаангүй юм аа" гэсээр номинг арагдах гэж олон янзын ялуун үгийг хэлнэ. Өөрөөсөө хэд дахин том биетэй хүчирхэг залууд хүчин мөхсдөж доромжлуулсан номин яахаа мэдхгүй уйлсаар 2-3 цагийн турш гуйж аргадсан пунцгийн твчээр алдарсан уу гэмээр ийм маягаар амжилтанд хүрэхгүй гэдгийг ойлгосон уу уг хүний дотоод мөн чанар харгас зам нь хөдлөж ил харагдахгүй байх магадлалтай биеийн зузаан махтай хэсгүүдээр нь өшиглөж цохиж харааж занл хийсэн үгээр тушаан өөрийн хүчээр охиныг удирдав. "Чи муу тэгээд ч онгон биш юм байна лээ шүү дээ. Надаас гадна өөр хүмүүстэй уулзаж учирч халуухан секс хийж явсан л байлгүй. Та нарын насны охтуудыг би мэднэ. Чи надад гайгүй хитэн байрлал харин зааж өгөх юм биш үү?" "Маяглаад байлгүй босоч наад цус нүжээ угаа" химээн үснээс нь зулгаж чирсээр угаалгын өрөөнд оруулж дээрээс нь усгоожууллаа. "Бийг нь угааж байхдаа ч өнөөх бусармаг явдлаа" дахин хэв. Уг нь охин цэвэр ариун нараа байсан юм. Ирс өөрчлөгдөж араатан төрхтэй болсон пунцгийн гэрээс амд гарахгүй нь химийн ойлгов. Юу нэг тэгээд эндээс амд гараад чи яах юм бтэ? Эндээ ингээд л дууссан дээр химийн бодсон намингийн ухаан санаа бодол нь өөрийгөө ч хянахгүй чадваргүй болсон байв. Нэг мэдхний толны өмнө хувцаа бүрэн өмсчихсэн сууж байх юм. Түүний үсийг самнан байх пунцаг "Новш минь, чи энэ тухай хин нэгэнд хэлэх юм бол би чамайг алаад хайчхан шүү. Их сайндаа л би 10 жил авныз. Чи намайг 10 жил бас гүйтэд суун гэж бодож гинөө"
тийм зүйл байдаггүй юм за. Урд нь би хүн амьны хэрэгээр 12 жил аваад 7 жил суугаад л гарч ирсэн гэж чангаар хөхрөөд үргэлжлүүлэн хөмхийгөө зун заналтайгаар. Хэрвээ чи юм уу хин нэгэнд хэлэх юм бол бас энэ талаар ам нээх юм бол би тана аав ээжигч мөн адил хөнгөн гихчин янзлаад дээд тэнгэр лүү нь явуулчих чадан шүү. Цагдаа шүүхэр ч гэсэн яваад юу ч олж долоохгүй шүү. Мөгчи минь чи нааша хар гэд намгийн ирүүнээс дээш үлээлгэн хоёр хацрыг нь бацлан. Миний энэ харцыг сайн харж ав. Юу ч хийхээс буцахгүй шийдсэн хүний харц гэж ийм байдаг юм. Насан турштай санаж яваарэ. Гэсээр түүний ирүү амыг хойш савлуулан гараа татж авлаа. Аз жаргал, баяр хөөр бялхам ширээний ард бие биенээ халамжлан бадрах сувданаар суув. Охин нь ирчгэл юм бол тэдний амтлан буй жаргал савнаасаа халин асгархна. Нэг их утсангүй хашааны хаалга онгоох чимээ сонсогдож жижигхэн нохоо эзнээ тосон хуцах сонсогдов. Бадрах сувданарын санаа зовлт ит хэрхэн зурд үгүй болж бие биен рүүгээ инээмсэглэн ширтэж уртаар санаа алдан тайвширлаа. Охин гэрийнхаа үүдээр орж ирээд гим хийсэн жаахан хүүхэд шиг шаш хертэн зогсон. Охноо ийм байхыг нь огт үзээгүй аав ээж нь гайхаж сонжин сайн харвал охин нэг л биш байгаа нь мэдэрлээ. Хүүе, миний охин зүгээр үү? Миний охин намаа миний охин яасан юм бэ гэсээр хүл таарлах бүхнийг унгасаар аав ээж нь намгийн дэргэд ирсгэв. Миний охин чи зүгээр үү? Царай зүс чинь байдгаараа цонхичихсан байна. Юу болсын? Ээждээ хэлээч. Алуу миний охин хаан нүцсэн. Охинд минь юу тохиолдчих вэ? Аавдаа хэлчих гэсээр асуухад охин юу ч дуурахгүй. Түүний нулимс крантнаас асгарах ус шиг урсан байлаа. 1-р хэсэг төгсөв.